Хүндэт удирдлага та нарт. Би Өвөр Монголын Шилэнгол аймгийн нэгэн малчин хүн ээ. Миний хүү Алмас бага насандаа хөрүүл жадаанаас болж Өвөр Монголын Өө жиргэн сэргилтийн гэндэнд хоригдож байх хугацаанда 6 дугаар салбар ангийн Нэюнган гэсэн чагдаар нар нь хар бүлгийн хориулын ялтантай бүлгэлж Алмсын ёс усаар жохот жодон чихний хөнгөргийг хагалж гүмтэсэн байна. Алмас хориулын газрын удирдлагын өрж жаалцсан боловч бас болсонгүй мөртөө битүүмжилсэн хороот тасагд хорж өнөх тасг нь яг л худаг мөт байж нэг өдөрт нэг л мантуу нэг чомоо усагж байдгаа. Алмас өлсөж өлвөрж өлвөр хэмжээнд хүрч гачагдахтаа гадаалх савны усыг ууж ам голон аргачааж байваа. Өөрөөр хэлбэл жорлонгийн усыг ууж ийжээ. Шас бастан жорлонгийн усыг ууж ингээд одоо аман одоо амьдрахын төлөө ингээд ам жууж ийжээ. Энэ хориулын гажруулаа. Одоо тэр баг хоорн ингээд хорчихсон чинь. Ингээд алмас уу одоо гарт нгаа хөлдөн дөнгжүүлсэн учраас одоо номер хүнжилчгүй. Хөлнөөр одоо хөлдөж өвлий нь хөлн хүн ночтой хөлдөж гүмтэл аваад хагас жилүү болоод одоо багсай багуу болжээ. Ингээд алмас одоо шахамдагдаад аргагүй дан одоо хориулын газрын одоо жаалтгүй гэсэн батлагын бичгийн одоо бичид бошаасанд алмсын сая хориот тасгаас одоо тэр баг хоорноос хориот тасгаас нь одоо гаргаж хориулын газар нь одоо хүргэж өгжээ. Сүүлээр нь алмас тойрон байжаах тагдаанаар одоо тус учрыг тусгаа жаалцсан ч ямар ч үйлдэл гарсангүй зөвхөн хориулын тойргийн мисалж өгөөд энэ учрыг ингээд өнгөрөвчжээ. Алмас олон удаа одоо материал бичиг бичэн жаалтлаган тойрон байжаах тугаал нь тус болох болов уу гэсэн одоо гардалтай одоо дошаасан боловч одоо тус учрыг бол одоо нэгж уцраар үтсэнгүй учир болгож үтсэнгүй тус болсонгүй энэ учрыг одоо ингээд хамаарсангүй өнгөрөвчгдөө өнгөрөвчжээ. Манай хүүхдөр одоо энэ хугацаанд өрч тэлийн одоо хүчир жаваар явал амсжээ. Ингээд хөйл чааж одоо юм болчгүй болчихсан юм уу? Ийм төгшгөө болсон уу? Манусын малчин хүн одоо манусын малчин хүн одоо яануу да хүүхдөд одоо нэгэнт одоо ийм хөөрхий хүүхдээр та нар одоо ингээд даралж болохгүй дээ. Ам насны одоо ингээд аюулт одоо хүргэж хачин дарчлагаж одоо болохгүй ба. Би одоо гэрээ ахмад басны хавдөл одоо нам төрийн удирдлагын миний санлыг хөндлөхөн үжиж манай хүүхдээ бол одоо хамгаалж өгөх гэвэл одоо гойчлээ. Өнөг учрын нарийн хянамгай байчааж байчаад тодлох болов уу? Дахантай гойчлээ. Гэрээ ахмадаас.